AstraZeneca вакцин дархлаа тогтох хувь хөнгөн хэлбэр 62%, хүн хэлбэр 100%. Клиник туршилт. 3 дугаар шатны туршилт дууссан. Дэлхийн 52 улс хэрэглэж байна. Англи, Аргентин, Энэтхэг, Мексикт хүлэн зөвшөөрсөн. Хийх тун 2 тун 4 7 өдрийн зайтай. Pfizer вакцин дархлаа тогтох хувь хөнгөн хэлбэр 95%, хүн хэлбэр 90%. Клиник туршилт. 3 дугаар шатны туршилт дууссан. Дэлхийн 51 улс хэрэглэж байна. Америк, Канада, Англи, Араб, Европ, Швейцар, Аргентин, Чили, Кувейт, Эквадор, Сингапур улс хүлээн зөвшөөрсөн. Хийх тун 2 тун 3 7 өдрийн зайтай. Sinopharm вакцин дархлаа тогтох хувь хөнгөн хэлбэр 79%, хүн хэлбэр 100%. Клиник туршилт 3 дугаар шатны туршилт дууссан. Дэлхийн 21 улс хэрэглэж байна. Бүгд найрамдахад ард улс Йордан, Египт, Арабын нэгдсэн Эмират улсад хүлээн зөвшөөрөгдсөн. Хийх тун 2 тун 3 7 өдрийн зайтай. Sputnik V вакцин дархлаа тогтох хувь хөнгөн хэлбэр 91.6%. Клиник туршилт 3 дугаар шатны туршилт дууссан. Дэлхийн 50 улс хэрэглэж байна. Орос, Серб, Беларусь, Аргентин, Алжир, Болив, Палестин хүлэн зөвшөөрсөн. Хийх тун 2 тун 3 7 өдрийн зайтай.